За галзуу series суугтан тавтай морилцгаа манайхан энэ удаад хэдүүлээ Perfect Crown гэх энэ галзуу цувралан үргэлжлэл үлцгээе. Шинэ анги гарангуут нь л тэгэл хамгийн хурднаараа хийгээл ярьж өгж байгаа шүү дээ хэдэн бороонууд нь. Тэгэхээр та нар маань part 3 хой дараагийнх нь яач вэ гэх ерөөсөө хэрэг байхгүй шүү дээ. За тэгээд бороо жоохон баларж шүү. Гадуур их муухай ханаад шүү манайхаа. Ханаад хөрчүү аа. Бороогийнхаа алдааг тавтав аа. Жохон дулаан явцгааж байг бай дулаанч гэж одоо бас старснаас биш арай нэг өөр төрлөөр бас ханаад минут хүрээд ах шиг байгаа шүү. За тэгээд бүгдээрээ сайхан ирүүл байцгаарай. Тэгээ борооны яг ханааттай ч гэсэн бас тэгэл та нартай хугацаа алдахгүйгээр ярьж өгөхийг хичээлээ. За тэгээд энэ галзуу цувралыг бороо охид бүсгүүчүүдийн дотны найз болох өөрөөсөө түлхэгчтэй органик хүн даван тампоныг альбинсаар борлуулж байгаа Солонгосын Happy Moon Day брэндтэй хамтран хүргэж байна. Та нар маань тэгээд саба дараагүй саба дардсан бол лайка дарахтал тэгэл болоо явчих юм. За бас галзуу series сувгийг мэдэхгүй найздаа шеэрлж болох юм тийм ээ. За ингээд энэ галзуу цувралын тайлбараа хэдүүлээ үргэлжлэл үлцгээе. За Ян ханху хатан ихтэй уулзаж гарч ирээд хатан ихийн хажууд сууж байсан эмэгтэйг сайн судлахыг хэн тусалгад даалгалаа. Энэ үеэр хийж өг тэрнлөө хідэн удаа залгасан гэдгийг хэн туслах хэлээд удсын өгсөнд ханхууч эргүүлээд залгана. Яасан бэ? Завгүй нь. Уурлахгүй шүү. Бие бариарай. Эрхэмдээдсэн. Би одоо хэлэх үгээ ганц л хэлэх болохоор анхааралтай сонсоорой. Би таны талд байгаа шүү. Юу гэхээр та амжилтанд хүрвэл би хүрнэ. Эхнэр нөхөр хоёр чинь нэг тал байдаг үсттэй. Гэхдээ зүгээр ойлгоорой. Танд сайн болцоход ингэж ярьж байна гэж битгий баярлаарай. Байна уу? Сонсож байна уу? Салчихсан юм бах та. Өө тийм байна. Хижүүгийн энэ үгэнд сэтгэл нь хөдөлсөн Ян ханхуу хэн туслахыг яралтай дуудаж орой ховын эдлэн лүгээ явхаар шийдсэн гэдгээ хэлдэг. Энэ үеэр язгууртнуудын хүүхдүүдийн сургууль дээр залуу хаан хичээлээ тараад гарч ирж байна. Энэ үед минь сайд хаан дээр ирж гинтийн ажил гарсан учраас нэм гариг бүр хамт хийдэг түүхийн хичээлээ наашлуулах болсноо хэлэхэд залуу хаан дурамчхан байлаа. Эсвэл хичээлээ энэ удаад бүр болжиж болохгүй юу? Ингээд минь сайдтай хамт машин цугаад явж байхдаа залуу хаан бусад хүүхдүүд шиг гүйж тоглохыг хүснэ. Энэ үед Ян ханхугийн хувийн эдлэнд хийж цэх алхах сургуульд хийж байлаа. Мөрөө цэгцлээд нүүрэндээ энэ эмсэглэл тодруулаад 1 2 3 4 тэгсэн залуу хаан минь сайд 2 ирлээ. Залуу хаан авгахтайгаа тоглохоор ирсэн ч Ян ханхуу эзгүй байсан дурам нь хугарлаа. Тиймээс хийж хооронд нь хаантай тоглохоор болно. Тэгээд Жонуу сайдыг шүүгчээ болгож угаад тэр хоёр чулуугаар тоглоно. Сүүлдээ эдлэнгийн үйлчлэгч нарыг оролцуулж Жонуу сайдын нүдийг боож угаад хамтдаа нүдэ боож тоглодог. Үргэлжлүүлээд улаан гэрэл, ногоон гэрэл, твэг, сум шидэх гэх мэтээр ядартлаа тоглолцоолоо. Та надад хожигдвол нэг хүслийг биелүүлж өгнө гэж хэлсэн биз дээ. Би тэгж хэлсэн билүү? Та шудраг хүн үү? Эсвэл мөнгөний төлөө хүн юм уу? За би тэгж хэлсэн. Тэгээ залуу хаан хийжүүгийн спорт машинд сууж үзэхийг хүссэнд асрагч ахайтан зөвшөөрөлгүй машин цуулгахгүй гэж саадууллаа. Уралсан залуу хаан ч газар хэвтээд тээчилж эхэлнэ. Тэрээр Ян ханхуу эдлэн лүгээ хөдлөхөд өдөржин шалсан залуу хаан хийжүүгийн машинд суучихсан хөдлөх гэж байлаа. Санаан зовсон асрагч ахайтан Жонуу сайд 2 хийжүүд яаж явах ёстойг нь сайн зааж өгөөд хөдөлцгөн. Тэгсэн хитрхи удаан яваад байгаад залуу хаан дургүй байлаа. Гэтэл гинт машин нь автоматар хурдлагатай зэрэгцээд торомз нь ажиллахгүй болсонд хийжүү сандарч залуу хааныг бусаа яралтай зүүхийг сануулдаг. Энэ үед минь сайд гүйцэж ирсэнд цанхоо онгойлгоо торомз нь ажиллахгүй байгааг хэлж амжнаа. Тэгээд хийжүү гүүрлүү гараад хурдаас харуулах зорилгоор гүүрний хажууг шүргэж зогсохыг оролдож итэл Ян ханхууч машинтайгаа ирээд замыг нь хааж мөргүүлээд тэднийг зогсоодог. За ингээд машин зогсоход толгойн цус болсон Ян ханхуу машинаасаа гарч ирлээ. Тэгсэн залуу хааны сууж явсан машин осолд орсон тухай мэдээг хатан их хүлээж аваад шууд залуу хааны байгаа газар руу хөдлөлөө. Хаан луу халтсан юм уу? Юу болсон бэ? Хаан зүгээр үү? Шинжилгээгээр ямар нэг бэртэл гэмтэл илрээгүй. Нүүр нь баг зэрэг хөхөрсөн. Та тайван байж болно. Засаг баригч ханхууг тэнд байсан гэж сонссон. Би энэ зүгээр үү? Мэс засалд орж байгаа. Зүүн мөрөнд гэмтсэн байна лээ. Эзэн хааны машиныг зогсоох гэж машинаараа урд нь орж мөргүүлсэн байна лээ. Тэгсэн туслах нь ирээд ослын тухай мэдээ сошиалор тарж байгааг Жонуу сайдад мэдэгдлээ.
Тэгээд сошиалд гарч ирсэн даруйд энэ төрлийн мэдээг устгуулж байгаа талаар болоод Сон Хижүү ухаан ороогүй байгаа ч шинжилгээний хариу зүгээр гарсан гэдгийг хэлж байтал хатан их хүрээд ирлээ. Юу болсон гинэ? Сон Хижүү энэ хэрэгтэй ямар холбоотой юм? Эзэн хааны сууж явсан машин Сон Хижүүгийн машин байсан юм уу? Тэгээд ууралсан хатан их тэндээс явах гэсэнд Жонусайд хойноос нь дууддаг. Хатан их та хаашаа явах гэж байгаа юм бэ? Би чамд хаашаа явах гэж байгаагаа хэлж байх албагүй байхаа. Гэхдээ яг энэ үед бол хаашаач явахгүй байх нь илүү ухаалаг шийдвэр. Энэ ослын улмаас Сон Хижүү Ян ханхүү хоёр замын хөдөлгөөний маш олон дүрмийг зөрчиж ноцтой хэрэгдэгдсэн. Хэрв та одоо ямар нэг алхам хийвэл машинд залуу хаан сууж явсан нь илэрхий болно. Ингэвэл олон нийтийн бүх буруутгал залуу хаан руу чиглэнэ. Чи тэр эмэгтэйг хамгаалах гэж байна уу? Би залуу хааныг л хамгаалах гэж байна. Энэ үед Мис Заслын тасгийн үүдэнд хааны асрагч хайтан хэн туслах хоёр санаан зовсон байдалтай сууцгааж байна. Удалгүй Мис Заслын эмчж гарч ирээд Мис Засл амжилттай болсон. Ноцтой гэмтэл биш учраас урт хугацааны сөрөг нөлөө байхгүй. Цагийн дараа наркоз гарч Ян ханхүү явж болно. Гэсэнд мань хоёрын санаа намарцгаана. Харин нөгөө талд Жонусайд Хижүүгийн үүдний хамгаалтыг нэмж ухаан ормогцсон өөрт нь мэдэгдэхийг тушаагаад ажил руу хөдөлж байдаг. Тэр шүн залуу хаан сэмхэн яваад Хижүүгийн өрөөнд ирлээ. Тэгээд ослын үеэр айж уйлахт нь гарыг нь атгаж байсныг санаад Хижүүгийн гараас атгасанд Хижүүч сэргэж таарна. Хаантан, хүй, хаанта. Та зүгээр үү? Бэртэж гимтсэн үү? Намайг уучлаарай. Надаас л болоод ийм зүйл боллоо. Гүй, та бид хоёр зүгээр байна. Энэ л чухал. Нэрээ ханхүү зүгээр үү? Зүгээрээ. Аавгаа ухаан алдаагүй бас уйлалгүйгээр Мис Заслын өрөө рүү орсон. Мис Заслын өрөө гинэ. Сандарсан Хижүүг ирэхэд Ян ханхүү сэрэгчгсэн тусал хийлгээд сууж байлаа. Тэгээд сандарсандаа Ян ханхүүг загнасанд ханхүү хариу ууралсангүй. Наша ойрттой. Духыг чинь харъя. Өөр шархтсан газар байгаа юу? Би зүгээрээ. Дахиж битгий ийм зүйл хийгээрэй. Та байхгүй бол би баларна. Таны амнаас аюулд орсон бол гэж бодхоос л над руу хэдэн хүн өндөг шидэх бол тэгвэл намайг ийм байдалд оруулах зүйл дахиж битгий хийгээрэй. Би амлаж чадахгүй. Тэгвэл би ч бас амлаж чадахгүй. Таны надад хайртай юм шиг жүжиглж байгаа жүжиглэлт чинь хитрхийн үнэмшилтэй болоод байна шүү. Сонингоор нэг мэдээ гарах байхтай. Маргааш нь орон даяар Сон Хижүүг зам тээврийн ноцтой осол гаргасан тухай мэдээ таархаж эхэллээ. Дуу туслах Хижүүтэй уулзах гэж эмнэлэгт ирсэн ч хамгаалагч нар оруулсангүй. Аз болоход Хижүү ирээ тэрнийг нэвтрүүллээ. Хижүү туслахтаа бүх зүйл зүгээр, санаа зовох зүйлгүй гэсэн чи цаадхан тэрэнд компанийн хувьцааны үн навс унжуугааг харуулсанд Хижүүгийн царай барайна. Энэ бүхэн таны урдаас төлөвлөсөн төлөвлөгөөний нэг хэсэг гэж хэлээчтэй. Тузын дарга сандарчихсан таныг эмнэлгээс гармагц ирж уулз гэсэн. Намайг осолд ороод эмнэлэгт байгаа гэдгийг мэдсэн үү? Мэдлгүй яах вэ? Тэгээд аавч тэр, тээжүүч тэр нэгч залгахгүй байна гинэ. Тэр яах вэ? Та яаж яваад осол гаргацсан? Согтуу жолоо барьж байсан юм уу? Гүй, би уугаагүй. Солиорсон биш дээ яалаа гэж гинт тэгж хурдлах юм. Машин гинтэл өөрөө хурдалсан. Тэгээд тооромж ажиллахаа болчихсон. Тэгвэл би машины доторх камерын бичлэгийг нийтэд үзүүлж хэвлэлийн хурал зарлая. Болохгүй. Эзэн хаа надтай хамт явсан. Тэгсэн дуу туслах боож өгөх шахлаа. Тэгээд Ян ханхүүтэй холбогдсноос хойш амьдралд нь хэцүү асуудлууд араараасаа суурж байгааг сануулдаг. Угаасаа 3 жилийн дараа салах байж ингэх хэрэг байгаа юм. Сална гинэ. Сандарсан дуу туслах гарсанд Жонусайд Хижүүтэй харилцаад үлдлээ. Чи ханхүүд жинхнээсээ хайртай гэд байсан биз дээ. Яг тэгэж хэлж болохгүй л дээ. Бас зүгээр нэг урдчилж тохирсон гэрлэлт ч биш. Бид хоёр харилцсан бие биедээ ашигтай үйлчилгээ үзүүлж байгаа юм. Ордны улс төр ямар аюултай гэдгийг би анхнаасаа мэдчихсэн чи зориг гаргаад өөрөө гуйчихсан. Чи өөрөө эхэлж гуйсан юм уу? Тийм ээ. Ханхүү бүр 3 удаа татгалцсан шүү. Аха, надад язгууртан угсаанаас бусд нь байна. Мөнгө, авьяас чадвар, амбиц. Надад ганц л язгууртан статус дутуу байна шүү дээ. Ингээл болоо юу? Ханхүүтэй гэрлэх гэсэн ганцхан ийм л зоригтой гэж юу? Өөр юу вэ гэж? Тэгвэл надтай гэрэл. Оронд нь надтай гэрлээ. Энэ үед хатангийн хэрэг залуу хааныг аваад явж байлаа. Тэр өдөр Минсайд Ян ханхүүтэй уулздаг. Эмнэлгээс гарсан Хижүү Ян ханхүү рүү залгасан ч ханхүү уцаахгүй байлаа. Тэгээд Жонусайд тэр хоёрыг өдөр ярилцаж байхад нь Ян ханхүү хаалганых нь гадаа зогсоод яриаг нь сонсож байсан гэдгийг дуу тусалгаас олж мэдээд их сандардаг.
Тэрнийг орой ханхүүгийн хувийн эдлэнд очтол үйлчлэгч нар нь нэвтрүүлсэнгүй. Тэр бүхэл ханхүүгийн өгчүүлсэн тусгай гэрээгээг хүртэл буцааж өгөхийг шаардсанд ууралсан хийжүү ханхүү руу залгасан ч ханхүү утсаа авсангүй. Арга барсан хийжүү дуртай дургу гэрээгээг өгөөд машиндаа суугаад явна. Харин нөгөө талд Ян ханхүү өрөөндөө ганцаараа сууж байлаа. Тэр өдөр хийжүү Жону сайд хоёрын яриаг сонссноо бодно. Тэгсэн юу ч болсон байлаа гэсэн хэлэх зүйл байвал нүүрэн дээр минь хэлээх гэсэн мессеж хийжүүгээс ирлээ. Тэгэд маргааш нь хийжүү Янтай уулзахаар хааны ордонд ирсэнд хатан их таарад би чамд заах гэж оролдоог нь зүв болж угаасаа яаж ч заагаад сурахгүй зүйл гэж бас байдаг юм гэд яваад өглөө. Яагаад намайг эдлэнгээс хөөсэй? Хатан ихээс улсан юм уу? Эсвэл минь Жону сайдаас болсон уу? Тэр яасан гэж ямар нэг юм сонсоогүй юу? Юу сонссон гэж? Тэгээд юу болсон юм бэ? Хэн нэгэн машиныг чинь оруулсан байна. Үүнээс болоод осол болж хингидгийг нь тогтоогоор ажиллаж байгаа. Удахгүй барьчихна. Бас би төлөвлөгөөгөө өөрчиллөө. Гэрэлхээ болцгоё. Юу нэ? Яагаад? Хатан их тэг гисэн үү? Ослоос болоод уу? Би буруугүй. Өөр хүн миний машиныг оролцсон байна гэвчтэй. Тийм болохоор болснон дээр. Би чам шиг олон тайсантай. Алхан бүрдээ дүрм зөрчдөг хүнтэй гэрэлчүүл хаан ширээ ганхах болно. Энэ үеэр Тэжүү хавда хийжүүг согтуу жолоо барьж байснаас зайлахгүй гэж матаж байлаа. Үүнээс болоод хувьцааны үн унсан гэд ярьж итэл хийжүү өөрөө ороод ирнэ. Чи биютиг гартаа оруулах гэдэл үзээд байна уу? Яасан? Хурдын яар. Би завгүй байна. Чи тайлбарлаадах. Юуг тэр үү? Ямар ч харагтар суугаагүй. Удахгүй хэвлэлийн хурал хийн. Чамайг өнөөдөр ханхүү хувийн эдлэнгээс хөөсөн гэж сонслоо. Та намайг мөрдөд байдаг юм уу? Тэр бол зүгээр л хосуудын хоорондох үл ойлголцол. Чи том захирлал гээд байдаг. Ханхүү чамайг ашиглаад байгааг мэдэхгүй явж байдаг. Ханхүү өнгөн дээрээ хаан ширээнд санаархдаггүй царай гаргаж угаад чамайг ашиглаж олонний анхаарлыг сарниулчаад одоо чамайг гаргаад хайжглаа шүү дээ. Ойлгохгүй байна уу? Тэгээд юу гэж? Асуудал байна уу? Намайг ханхүүтэй нэр холбогдсны улмаас Castle Group-ийн хувьцаа яаж өссөн бэлээ дээ? Одоо ч хэвлэлийн хурлын дараа хувьцааны үн буцаад өсчихнэ. Тэр хүртэл ганц 2 цохилт авлаа гэд өгч гээд байна уу? Өгсөн ч яах вэ? Угаасаа бүгд цаг нь ирэхэд өгөхөөс хойш эсвэл та мөн хамдрна гэж бодоод байгаа юм уу? Дараагийн удаа хийм юма мессежээр хэлж өгөөрэй. Над руу хашгирмаар байгаа бол утсаар хашгирч. За sorry бажигра бүрэн гэлсний реклам алгадаадах юм. Тэгэхээр эрхэмсэг охид бүсгүүчүүд минь ээ. Цаан чин Солонгосын Happy Moon Day брендийн өөрөөсөө түлхэгчтэй органик хүн даван тампоныг албан ёсны эрхтэйгээр Монголд худалдаалж байгаа юм байна. Хавар гэхээр FS супермаркетуудаар болон CU-гийн бүх салбаруудаар найдвартай хамгаалалт 5 тухыг мэдрүүлнэ гэд боддоо галзуу биз. Тэгэхээр өөрөөсөө түлхэгчтэй Happy Moon Day-г FS супермаркетуудаар болон CU-гийн бүх салбараас гэж хөдөлгөөн хорихгүй, аюулгүй. Хүн даван органик материалтай бөгөөд бид маш хэвтэй. Өнөөдөр ч тасглаа үнэхээр тухтай хэлээ шүү. За хэдүүлээ тайлбараа үргэлжлүүлцгээе. За тэгэд хийжүү дул туслахыг хайралтай залгаж машинд нь сүлд хэн үйлчилгээ үзүүлсэнийг тогтоож сайн шалгахыг даалгана. Харин нөгөө талд хэн туслах улсын ханхүү сүүгээ цуцалж болохгүй гэж ханхүү ядгана. За тэгэд арга барсан Ян ханхүү тэрэнд үннээ хэллээ. Та яг яагаад тэрнээс салах гээд байгаа юм бэ? Тэрний амийг аврахын тулд. За тэгэд олон жилийн өмнө ханхүүгийн ээж хэрхэн ослоор амиа алдасныг эргэн саналаа. Тэр орой ээж нь Ян ханхүүтэй утсаар ярьсныхаа дараахан осолд ороод нүдэн дээр нь амиа алдсан байж. Тэгээд тэрнээс хойш Ян ханхүү шүн бүр тэр үйл явдлаар хардарж зүүдэлдэг болжээ. Байдгал нэг осол шүү дээ. Энэнд та ямар буруутай? Миний буруугаас болсон. Тэгэд өдөр нь Жону сайдтай уулзснаа санддаг. Жону сайдын мөрдлөгөөр хэн нэгэн хийжүүгийн машины торомцыг эвдсэн байсан нь тогтоогдож. Гол нь энэ хэргийн цаад хүн Эзэн хаан хийжүү хоёрын хэнийг нь онилсан болохыг хараахан тогтоож чадаагүй байлаа. Та битгий санаа зов. Би Эзэн хааныг эрхэм дээдэс таныг болон хаанд хитмиг хамгаалахын тулд чадах бүхнээ хийн. Хариуд нь танаас нэг зүйлийг хүсье. Та хийжүүг бүх хүчээрээ хамгаалаарай. Тэрнийг хааны ордноос явуулахыг танаас чин сэтгэлээсээ хүсье. Тийм болохоор би тэрэнд салалтын бэлэг өгмөр байна. Чи надад тусал. Маргааш нь хатан их язгууртан эмэгтэйчүүдэд зориулаад ордны хүлээн авалтын зочдын жагсаалтыг нэгнэгэнгүй нягтлж хил аманд өртсөн хүмүүсийг хасч байлаа.
Хүлээн авалтын нэр хүнд өндөр байх тусам орж чадаагүй хүмүүс орохоор улам улайрч, харин орсон хүмүүс нь улам сэтгэл хангалуун байх болно гэж тэр бодож байлаа. Харин нөгөө талд Хийжүүгийн PR менежер хааны ордны тусгай хүлээн авалтад сонгогдсон 20 эмэгтэйгийн нэгийг брендийнхээ нүүр царайг болгох талаар танилцуулж байсан ч тэр хүлээн авалтад өргөдөх боломжгүй гэдгээ мэдэж байсан Хийжүү энийг нь жоохон дургу сонсч байлаа. Тэгсэн гинт Хён туслах ирээд ордны хүлээн авалтад өргөдсөн урилгыг хургууллаа. Энэ нь Иян ханхугийн яриад байсан салалтын бэлэг байлаа. Тэгсэн цаад зорилгыг мдээгүй Хийжүү энэнд нь их баярлсан ч удалгүй нэг л сэжигтэй байгааг ойлгоно. 600 жилийн түүхэндээ яагаад анх удаа язгууртан биш хүнийг хүлээн авалтандаа урьсан бол ханху та хоёрын салалтыг удахгүй зарлах гэж байгаа болохоор та хоёрын салалтад ордон ямар ч хамаагүй гэдгийг харуулах гэдэл. Тэгээд та нар олонний өмнө том жүжиг тоглохоор шийдэ юу? Би оролцохгүй. Татгалзаж байна. Гайхсан Хён туслах энэ хүлээн авалтанд очивол цаашид бүх томоохон хүлээн авалтуудад өргөдөх үндэслэл болно гэж тайлбарласан ч Хийжүү бодлоо өөрчилсөнгүй. Иян ханху энэ урилгыг хатан ихээс авахын тулд Хийжүүтэй гэрлэх сүгэ цуцлуулна гэж амласан байж тиймээс Хийжүүг ордонд дуудуулж өөрөө ятгахаар шийдлээ. Гэвч Хийжүү урилгыг хүлээж авахаас эрс татгалцсан хിവэрэл. Тэр өөрөө дуу туслах Хийжүүгийн машинд үйлчилгээ үзүүлсэн ажилтан ор сураггүй алга болчихсон гэдгийг мэдэгдэнэ. Тэр хүний зурагнаас өөр ямар ч мэдээлэл байхгүй байлаа. Тиймээс Хийжүү засварын газрын эсрэг талын дэлгүүрийн камерыг шүүж үзхийг сануулдаг. Энэ үед өөрийнх нь утсыг авахгүй байсан дарга барсан Иян ханху юу ч болсон байлаа гэсэн хэлэх зүйл байвал нүүрэн дээр минь хэлэдэх гэж тэрэн лөө бичлээ. Тиймээс маргааш нь Хийжүү ханхугийн хувийн эдлэнд очиод уулзнаа. Чи хүлээн авалтанд очихоос айгаа юу? Чамд хэрэгтэй бүхнийг би бэлдэж өгнө. Над шиг олон дайсантай алхан бүрдээ дүрм зөрчдөг хүн тийшээ очих хэрэг байна уу? Надад үнэмшилтэй тайлбар хэлээд өгөөч. Сүүгээ цуцлуулах гэж өөрийнхөө амнасыг эрсдэлд оруулж миний амийг аварсан юм уу? Тэгээд одоо намайг хүлээн авалтад ураад л. Та ер нь ирүүл үү? Би чамайг хамгаалах гээд байна. Чи бид хоёрыг сүү тавих гэж байгаа сургаар л чи халдлагад өртлөө. Гэрэлхэн тодорхой болох юм бол байдал бүрч дордно. Тиймээс энэ бүх аюулаас холвэ. Хулчгар, та мууранд дуртай үсттэй. Би харавлаа. Муура хамгаалаарай. Чи юу хийгээд байгаа юм бэ? Хүнийг ингэж хамгаалдаг юм. Хариу довтолж хамгаалдаг болохоос зөвхтөж хамгаалдаггүй. Чи бүх хийж мэдэхгүй хүн юм а. Харин та дандаа бүх хийж байдаг болохоор өөрөөсөө доор хүмүүст ялагддаг. Битгий буужиг. Битгий ухар. Битгий буулдгий. Тэгэж байж та бид хоёр хүссэн зүйлээ гартаа оруулна. За тэгсэн дуу туслахын баг дэлгүүрийн бичлэгийг шүүж угаад нөгөө нөхрийг олж чадлаа. Тэгээд худалдаж авсан зүйлсийг нь харж байхдаа тэр хүн Castle Pay-ийн тусгай карт ашигласан болохыг мэддэг. Тэгээд Castle Pay үйлчилгээг Тэжүү хариуцдаг учраас Хийжүү шууд тэрэн дээр очиод үннээ хэлж тусламж хүснэ. Харин нөгөө талд Жонун сайд цаашид яхаа бодож байлаа. Тэр Хийжүүд гэрлэх санал тавьсан ч Хийжүү татгалцсан байж. Яалаа гэж би тантай гэрлэх вэ дээ. Та 5 жилийн хугацаатай энэ албыг хашина. Харин ханху бол өөрт ханху. Үүнд том ялгаа биш шүү. Тийм болохоор та өөрийнхөө карьерийг л бод. Энэ үед Чой хатан Иян ханхудаа уулзаж Хийжүүтэй эргээд эвлэрхийг ятгана. Тэгэд Иян ханху Хийжүү рүү залглаа. Урилга нэгэнт явсан учраас чамд татгалзах боломж байхгүй. Энэ чиний төлөө юм шүү. Би ойлгож байгаа. Намайг уучлаарай. Мууригч тэр, танигч тэр. Хохирохыг хүсээгүй юм шүү. Намайг ч бас уучлаарай. Амлалтаа биелүүлж чадаагүй. Маргааш нь Хён туслах Хийжүүдээр очиж хүлээн авалтын дүрм журмыг тайлбарлаж өглөө. Тэр үеэр Хийжүү ямар ч албан ёсны хэрэгэм зэрэг байхгүй, язгууртан угсаа байхгүй учраас хүлээн авалтын зочдын хамгийн сүүлд явж үргэлж хамгийн сүүлд байх ёстой гэдгийг мэдээд Хийжүүгийн инээд нь хүрнэ. Би гэрэлсэн бол уг нь хамгийн урд нь явах байсан, тийм ээ. Тэр орой Хийжүү рүү Иян ханху залгаад яралтай уулзах хүсэлтэйгээ хэллээ. Тэгээд тэр хоёр хотын захад уулзаад хамт алхацгаана. Тэгсэн Хийжүү зариудаар хоцорлоо. Тэгээд Хийжүү маргаашийн хүлээн авалтаар хамгийн хойно алхах учраас тэрэндээ бэлдэж байна гэж тайлбарладаг. Маргааш нь Хийжүү ордны хүлээн авалтад зориулж бэлдсэн үндэсний хувцсыг өмсөх гэж бэлдэж байгаа харагдана. Ордны гадаа уламжлал ёсороо маш олон сэтгүүлчид цугулж энэ эртний түүхтэй хүлээн авалтын талаар сурвалжилж байлаа. Гэвч Хийжүү ягаад ч юм ганцаараа цагтаа ирээгүй байна. Харин нөгөө талд Тэжүү Хийжүүгийн машиныг оролцсон нөхрийг олсон ч тэр нь өгчихсөн болохыг олж мэдсэн гэдгээ их нэртэй хэлж байдаг. Хүлээн авалт эхлэхээс өмнө өргөцсөн эмэгтэйчүүд сэмхэн Хийжүүг муулж тэрнтэй хамт хааны гэр бүлийг муулж угаад хатан ихэд баригдаад зэмлүүлцгэн. Тэгсэн Хийжүү ирлээ.
Гэтэл хийжүү тэнд ганцаараа үндэсний хувцсгүй ирсэн байлаа. Эннээс гадна хатан ихийг ирсний дараа орж ирэх нь өөрөө ордны дэг журмыг зөрчсөн хэрэг байдаг. Хийжүү хатагтай таны сүүлийн ослын талаар хааны ордон ямар байр суурьтай байгаа вэ? Ордонд амьдарч байгаад эргээд жирийн хүмүүсийн дунд амьдрах ямар байна? Та хатан ихийн араас ирсэн нь ямар шалтгаантай юм бэ? Уучлаарай, би ордон руу ирэх замыг одоо ч сайн тогтоогоогүй учраас баг зэрэг хоцорчлоо. Намайг өршөөгөөрэй хатан их минь. Ордны ёслолын албанаас чамд үндэсний хувцс өмсөх ёстой гэдгийг чинь хэлж өгөөгүй юу? Хэлж өгсөн ч гэсэн заавал өмсөх ёстой гэж бодоогүй. Тэгээд ч энэ хувцас танд таалагдахгүй нэ гэж юу? Таалагдахгүй байхын аргагүй хувцас байна. Хүлээн авалтын үеэр зочид хатан хаанд тал засаж дагаж явсан бол Хийжүү хамгийн хойно уудсан байртаа дагаж явна. Тэгсэн тэдэн дээр гинт Иян ханхуу ирсэнд тэнд байсан хүмүүс бүгдээрээ гайхсан бол Хийжүү баярллаа. Би хүрээд ирлээ. Одоо надад хард эсвэл урд биш. Харин мөр зэрэгцэн алхахыг зааж өг. Тэгээд Иян ханхуу Хийжүүг суугадаад хатан ихийн хажуугаар гарч явах замдаа Иян Хийжүүд хэлсэн үгээ саналаа. Бууж өгөхгүй, ухрахгүй, буулт хийхгүй. Бүх хүчээрээ тэмцэх болно. Яг чам шиг. Оройн хөтөлбөрийн дагуу хүлээн авалтын үдшилхийн цаг ирэхэд Хийжүү төлөвлөсөн ёсороо ёслолын даашин зомсдог. Сон Хийжүү, ганц секунд хүлээж хайчтэй. Уучлаарай, би барьж чадсангүй. Хурдлал да, хозорлоо. Би энэ мөг хашраа. Энэ үед хэн туслах сандраад гүйж ирлээ. Сон хатагтаа одоо хүртэл бэлэн болоогүй юм. Даашинцаа өөрөө оёд байгаа юм хааши. Тэдний ингээ ярилцаж байтал хаалга нээгдэж цав цагаан даашинцтай Хийжүү гарч ирсэнд нөгөө хоёр шоконд орцголоо. Харин нөгөө талд залуу хаан ч бас хүлээн авалтад оролцохоор бэлдэж байна. За тэгээд цаг болоход эхлээд хатан их Жонун сайдыг сугдсаар хүлээн авалтын танхимд ирлээ. Энэ үеэр нэг бүсгүй ирээд тэр хоёртой мэндэлж хүлээн авалтад урагдсандаа талархал илэрхийлсэн нь хатан ихийн Иян ханхуутай гэрлүүлэхээр төлөвлөсөн бүсгүй байдаг. Тэдний араас Иян ханхуу Хийжүү хоёр орж ирсэнд тэднийг бүгдээрээ гайхан биширцгэн. За тэгээд хөгжим ихшгэлж үдшилэг албан ёсоор эхэлсэнд эхлээд Хийжүү Иян ханхуу хоёр нээлтийн бүжгийг бүжиглэнэ. Иян ханхуугийн хүсэлт байсан юм. Салалтын бэлэг болгож урилга өгөхийг хүссэн гэсэн. Бид ханхуугийн хүсэлтийг биелүүлэх нь зүйтэй. Бүгдээрээ биднийг харж байна. Тиймээс хичээцгээе. Чи зөвхөн надруулахаар яг ухаангүй дурлалсан хүн шиг болно. Гэхдээ энэ хангалтгүй гэж бодож байна. Мэднэ. Одоо бэлтгэлтэй байгаарай. Тэгэд тэр өмнө нь өвдгөлж суугаад ээжийнхээ зүүдэг байсан бүгжийг гаргаж ирээд барьсанд тэнд байсан хүмүүс бүгдээрээ шок. Би жаахан удаан хэмнэлтэй хүн болохоор энэ хүртэл хүлээлгэсэнд уучлаарай. Сон Хийжүү гэргийн минь болооч. За тэгсэн хатан их галзууртлаа уралсан ч олонний өмнө яаж чадсангүй. Иян ханхууч Хийжүү хөтлөөд залуу хааны өмнө очлоо. Эзэн хаантан та бидний гэрлэлтийг адислаж хайрлана уу? Би адислаж байна. Аавгах танд болон сон хатагтай та хоёрт аз жаргал хүсье. Энэ бүхнийг харж сэтгэл нь хөмөрсөн өөр нэг хүн байсан нь Жонун сайд байлаа. Минь сайдаа хориг тавих эрхээ ашиглана уу? Хааны удмынхны гэрлэлтийг ерөнхий сайд батлах учиртай. Хатан их минь. Эзэн хаан бүх хүний нүдэн дээр адсалсан болохоор тэр тусмаа. Одоо бидэнд байгаа цорын ганц хувилбар бол та. Хаан ширээ засгийн кабинет хоёр нэгдмэл байх ёстой билээ. Тэгсэн ордны гадаа дотор юу болсон талаар ерөөсөө төсөөлөөгүй дуу туслах ирж байна. Харин дотор хүлээн авалтад урагдсан зочид ээлж дараалан ирж Иян ханхуу Хийжүү хоёрт баяр хүргэцгэн. Удалгүй Жонун сайдыг орж ирэхэд Иян ханхуу зөрж очоод хатан ихийг бүжгэнд ориллаа. Чамайг ингэж хуурам эхлэн гэж хэн санах вүлээ? Тантай анх ярихдаа би ингэж төлөвлөөгүй байсан. Гэхдээ та надад итгэхгүй байх л да. Намайг энэ бүхнийг зүгээр өнгөрүүлэхгүй гэдгийг мэдэж байгаа үстэй. Тэглээгээд та эзэн хааны зарилгийг сөрж чадна гэж юу? Мэдхий их уурлаарай.
Би ердөө өөрийнхөө нөхцлөөр гэрэлхийг л хүссэн юм. Засаг баригч ханхүүгийн гэрлэлт хувийн асуудал байдаг юм да. Та ийм их зүйлийг мэддэг байж хаан ахын минь гэрээсэллийг яагаад дураараа өөрчилсөн юм бэ? Битгий гүтгээд инээмсэглээрээ олон нүд биднийг харж байна. Тэднийг ингээд ярилцаж байх зур хийж юуч Жону сайд дээр очиод бүжгэн дөрнө. Энэ үед Жону сайд ахлах сургуульд байхдаа хийж үг левтэнд түгжигдээд чухал шалгалтаас хоцрох гэж байхад нь тусалснаа сандаг. Хоёулаа цуггүй. Ягаад? Намайг тэнд түгжигдсэн гэдгийг тэдэнд хэлээд өг. Надад бол итгэхгүй. Танд бол итгэн штэ. Тэгээд тэд бүжгэлцгэн. Та одоо ч энэ гэрлэлтийн эсрэг байна уу? Аха. Намайг битгий орхиорой. Таныг алдчихвал надад хинч үлдэхгүй штэ. Тэгсэн шоконд орсон Жону хийж үгээс харцаа салгаж чадахгүй л байлаа. Надад амл. Дахиж хизээж худлаа ярихгүй гэж. Тэгвэл би үргэлж чиний талд байна. Тохирлоо. Тэрөөрөө баярлсан хийж үг хормын бөгжнөөсөө харцаа салгаж чаддаггүй. Ээжийнхээ энэ бөгчийг надад өгч байгаадаа итгэлтэй байна уу? Үгүй. Наадах чинь үндэсний баялаг. Салхаараа буцааж өгөөрэй. Заац. Энийг аваа. Одоо тайлаад өгчий. Хэрэггүй. Угаасаа ээжэд энэ бөгж таалагдахгүй байсан. Ээж чинь энэ үндэсний баялагийг ахад чинь биш. Чамд өгснийг бодоход ээж чинь чамд их хайртай байж дээ. Хаан аав маань их ууралж үлээ. Тэгээд надад дахиж өөр юу ч өгөхгүй гэж шийдсэндээ. Аав нарыг дээ. За тэгээд тэдний өрөөндөө ирэхэд тэр хоёрын тухай мэдээд дотоод гадаадын бүх томоохон савгуудаар тарж байгааг дуу туслах мэдэгдсэнд хийж юу хагартлаа баярлалаа. Энэ үеэр Тэжүүч бас их нэртэйгээ баяртай наргагүй сууж байна. Учир нь тэр одоо албан ёсоор хааны гэр бүлийн нэг хэсэг болсон байлаа. Гэхдээ нэг зүйл санаа зовоод болохгүй маа. Тэр нас барсан механикийн хэрэг хачирхалтай гоцтой. Харин тийм ээ. Маргааш нордонд хатан ихийн аав Юн ноён ирлээ. Юн ноён залуу хааны зарилгыг буцаалгах бодолтой байсан ч хатан их татгалздаг. Учир нь өөд болсон хааны гэрээсэллийн талаар ханхүү Ян мэдэж угаад хатан их шоконд орсон байж. Тэгээд тэрөөрөө болсон явдлыг эргэж сандаг. Та Ян ханхүг хааны ширээнд суулгах гэж байгаа мó? Та чинь галзуураа юу? Үгснээс энэн дээр. Харин ч ингэснээс үгсэн чинь дээр. Та хүүгээ бодохгүй гэж юу? Гэвч гэрээсэллийн талаар ямар нэг баримт Ян ханхуд байгаа гэдэгт итгэхгүй байлаа. Тиймээс энэ гэрлэлтийг зөвшөөрөхөөс өөр сонголтгүй. Тэр гэрээсэллийг мэдэж байгаа цагт мэд хизээч Ян ханхутай нэг тал болж чадахгүй. Харин ч сон хийж үгэх тэр эмэгтэй Ян ханхугийн сул тал болно. Тиймээс тэр эмэгтэйг ойрхон байлгах нь одоо бидэнд ашигтай болоод байна. За энд хүрээд энэ галзуу цувралын маань парт 3-ын тайлбар дуусч байна. Яа, бас л галзуу хэсэгтээ дууслаа шүү аа. Үнэхээр ч нэр анги өгсөг тусмал цаашгаа илүү сонирхолтой болоод байх юм да гэж. За тэгэхээр та нар маань санаа зовлтгүй. Дараагийн парт нь 7 хоногийн сүүлээр гараад тэгэл бороонд нь дахиад хамгийн хурднаараа та нартай ярьж өгөхийг хийж байна. Гэтэ энэ зураас та нарыг уйдахгүй штэ. Өөр хэдэн галзуу цувралуудаас зэрэг яригдж байна. Галзуу анимашн, галзуу кинонууд бас яригдана шүү дээ. Тэгэхээр нэг мэдгтэл тэгэл парт 4 нь бэлэн болчихно л гэсэн үг. За тэгэд Моброгийнхэн тайлбар ойлгомжтой байж таалагдж байгаа гэж найдаа. Таалагдж байгаа бол та нар маань W Bro гэсэн комментиг үлдээн биз. Тэгэд Моброны энэ галзуу цувралыг өөрөөсөө түлхэгчтэй органик хөвөн даван тампоныг албан ёсны эрхтэйгээр FS супермаркетуудаар болон CU-гийн бүх салбараар худалдаалж байгаа Солонгосын Happy Monday брэндтэй хамтран хүргэлээ. Хөдөлгөөн хорихгүй, аюулгүй. Хөвөн даван органик материалтай бөгөөд бид маш хэвтэй. Өнөөдөр ч тасглаа үнэхээр тухтай хийлээ шүү. Тэгэд Моброгийнх нь хоолой ханаа дүрээ жоохон хуурцсан, жоохон онцгой сонсогдсон бол ойлгоод уучлахыг бодоорой. За тэгээд та нар маань сабадраагүй бол саба, дардсан бол лайка дарахтал болоо явчих жоо юм. За бас галзуу сэрийн сувгаан шеэрлж болох юм тийм ээ. За тэгэд хэдүүлээ дараагийн бас нэгэн галзуу цувралын тайлбараар эргээд уулзцгаая.